ажилчдын амьдралыг мэдэх эх орныхоо бүтээн байгуулалт нар уулс чиглэлээр энэ жил 10,000 оюутнуудыг хөдөөрнө. Бүтээн байгуулалтад ажилд ажиллах гарт үзсэн. Энэ нь компаниудаа гэрээ хийгээд цалингаа аваад тэнд ажиллана. А дээрээс нь төрийн ажилд оюутан байхдаа оролцож байгаа учраас 200,000 төгрөгийг бол оюутан бүртгэж байгаа. За энэ бол одоо эдийн засгийн бас хүндрэлтэй энэ үед эцэгхээсээ сургалтын төлбөрөө авах биш өөрийнхөө сургалтын төлбөр дээрээ за тэгээд өөрт нь хэрэглэгдэх энэ одоо зарлалууд байдаг оюутнуудын энэ зүйл бас нэмэгдэх юм бололцоо бас хэрэгтэй зүйл гэж ойлгож байгаа. Мэргэжлийн боловсролыг шин шатндаар чадварлаг ажилчид бэлтгэлийн тул засгийн газар бас нэг том алхам хийсэн. Энэ нь ихтэй сургууль суралцж байгаа хүүхдүүдэд 70,000 төгрөгийн одоо зардал нийгмийн асуудлаа шийдэхэд нь сар болгон 70,000 төгрөг байсан бол мэргэжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвийн хүүхдүүд 45,000 авдаг байсан. Энийг нэмэгдүүлээд 70,000 болгосон. Энэ явдал бол бас мэргэжлийн ажилтан ихтэй сургууль, хувийн сургуулиудад төлбөр төлөө тэнд сурах уу эсвэл зардал төлөхгүйгээр тэгээд одоо бас тэтгэлэг аваад тэгээд сайн мэргэжлийн ажилтан болох уу? Энэ хоёрын сайн мэргэжлийн ажилтан болох сонголтыг хийж байгаа учраас энэ жилийн одоо манай сургуулиуд руу орж байгаа хүмүүс бол одоо сурлах сайтай бас хүмүүжлийн одоо өндөртэй ийм хүмүүс орж ирж байна. Юу гэхээр Монгол улсад сайн инженер одоо сайн мэргэжлийн болохын тулд би багаас нь эхэлж ажил амьдралыг мэдэж аваад 2 жил хагас сураад үйлдвэрлэлээр 1 жил 2 жил ажиллаад а тэгээд ажлын хамт чимтгийг мэдээ тэр мэргэжлийнхээ нарийн шинжилгээг мэдээд ихтэй сургуульд ирсэн орох юм бол ихтэй сургууль төгссөн энэ одоо шууд ороод төгссөн хүмүүсдээс ажиллаж байгаад тэгээд одоо шатны сургуулиудаа төгсөөд ингээд орсон мэргэжлийг бол илүү сонгох юм сонголт бол олон улсын практикт байгаа учраас бид энэ одоо алхмыг бас сонгож аваад энэ одоо төлөвлөгөөг үзүүлсэн. Тийм учраас бол цаашдаа бол мэргэжлийн ажилтныг чадварлаг мэргэжлийн ажилтныг гэлтгэж байгаа дээр бол тодорхой одоо үр дүн гарна гэж байна.